Жогтой шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхий Бидний сонгошоод цэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Оргилны тай бас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд төхөд бол хохирч байна гэдэг. Үзэгч та бүхэнд орой амар амгалан айлтгая. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай өргөн нураатаагаар оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээд танд хүрэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Ерөнхий ирээдүйд итгэгч бид банк ус санхүүгийн байгууллага. Өнөөдөр Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид хуралдлаа. За хурлаар замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх хөтөлбөрийг батлах тухай Орхон аймгийн ногоон тогтвортой хөгжлийн хэтийн зорилт 2025 бодлогын баримтчгийг батлах тухай мөн бусад асуудлыг хэлэлцэн батллаа. Замын хөдөлгөөний осол аваар улсын хэмжээнд төдийгүй Орхон аймагт буурахгүй байна. Манай аймгийн дамжин өнгөрөх постор л гэхэд өдөрт дунджаар 2500-аас 3000 автомашин зорчдог бөгөөд осол аваар нь ихэвчлэн жолоочийн хариуцлагагүй байдал согтуугаар замын хөдөлгөөнд оролцсонтой холбоотой. Тэгвэл замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлснээр зам тээврийн осол зөвхөн жолоочийн анхаарах зүйл биш, бүх иргэн хөдөлгөөнд оролцогчдын ухамсарлах асуудал болж хотын соёл эерэг үр дүн гарах учиртай гэдгийг тэргүүлэгчид хэлж байлаа. Хөтөлбөрийг 12 сэдв 76 заалттайгаар хэрэгжүүлэхээр өнөөдөр тэргүүлэгчдийн хурлаар батллаа. Бид нэр та нарт бодлогын баримт бичиг гаргаж өгчөөд хэрэгжилт нь хангахгүй бол бид нэр одоо тэгээ худлаа бие биенийгээ нүглээнүүдийг гурилаар хураад яат. Тэр хэрэгжилт тэр байгаа хин яг одоо хяналт тавиад ажиллаж байгаа тэрийг зүгээр би тодруулаад асуучих. Одоо эн чинь бол зам тээврийн осол гэмтлийн юм чинь эцэстэл нөхцөл нь гарах одоо үр дүн нь бол энэ зам тээврийн осол гэмтэл буурах л ёстой тийм ээ. Тэгэхээр мэдээж энэ нөхцлүүдийг сайжруулах энэ би хэлээд байгаа шүү дээ. Энэ тусгасан юмнууд зөв юмнууд байна. Тийм ээ. Гэхдээ урдны чинь гаргасан баримт бичгийн хэрэгжилт ер нь хэр байдгийг одоо бүгд л зөвхөн зөвшөөрөлтөөр нь яваал өдөр энэ их том тэрэгнүүд дайрчих гал давхаад байна л да. Тэд нар бол дандаа зөвшөөрөлтөөгөө явдаг юм уу? Тэр ер нь нөгөө Монголын хууль 3 хоногт болоод байна уу? Тод харагдаж байгаа. Аливаа осол гэмтэл гарсан дараа одоо л яг замын цагдаа гэдэг имийг л ойлгодог. Энэ өөрөө бас жолооч нарын ч асуудал, хүний ч асуудал нь яг ийм ойлголтоор болчиход. Энэ нэг эвдэх ажлыг батлагаар нь санаачлаад хамтраад аймагтайгаа хамтраад хийгээч гэж. Тэгээ одоо ганцхан замын хөдөлгөөнтэй холбоотой асуудал гэхээр жолооч нарын асуудал гэж ингэж ойлгогддог асуудлыг бүгдээрээ одоо эрдэнтийн хэмжээнд ядаж одоо халах хэрэгтэй. Энэ бол бүхэл зам тээврийн хөдөлгөөнд оролцож байгаа тэгээд явган зорчигч одоо юу гэдэг бүгд л хамаартай асуудал шүү тийм ээ. Тэгээд одоо 18 он одоо өнөөдөр дуусчих шин. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ санхүүжилт гэхээр Улс аймгийн одоо төсвөр гэсэн одоо ийм тэгээд зээл тусламж хандвар одоо энэ хөтөлбөр хэрэгжинэ гэсэн жишээ нь ийм хараас өгч байна. Тэгээд одоо 18 оноос юм уу 19 оноос эхлэх юм уу энэ асуудал нь нэг тодорхой авахгүй 18 онд одоо жишээ нь дуусчих хат юм уу эсвэл 18 онд хэрэгжчихсэн юм уу энэ асуудлыг бас нэг тодруулж өгөөс. Тэгээд тэр санхүүжилт одоо жишээ нь одоо 19 оны төсвийг одоо энэ дээр суудсан юм уу суугаагүй юм уу? Хөтөлбөрийн хэрэгжих хугацааг 18 оноос 20 он 3 жилийн хугацаанд хэрэгжинэ гэдэг ингээд төлөвлөсөн байгаа. За 18 оноос бол энэ үйл ажиллагааны төлөвлөгөөний заагдсан ажлууд бол эхнээсээ хийгдээд явагдсан байгаа гэдгийг жишээлх юм бол одоо хяналтын пост байгуулах асуудал, за тэмдэглэгээтэй холбоотой асуудлууд, за мөн 29 байршил дээр зураг хийлгэх асуудлууд гэдэг энэ асуудлууд нь 18 оноос хэрэгжээд ингээд явагдсан. 19 оны бас төсөвдөр бол бас тодорхой энэ төлөвлөгөөний заалтууд бол хэрэгжихээр ингээд төлөвлөгдөд орцсон санхүүжилтэнд батлагдсан байгаа.
Хотын төвийн замын хөдөлгөөний ачаалал ихсэнтэй холбогдуулан 2017 онд хүнд даацын автомашиныг цагийн зохицуулалттай хөдөлгөөнд оролцуулах журам гарган мөрдөж эхэлсэн. Мөн эрдэнэ үйлдвэрийн ажилчдын автобусны цуваа нь төрийн хамгаалалттай цуваа биш. За тиймээс замын хөдөлгөөний сөрөг урсгалыг хаах шаардлагагүй. Хэрвээ гэрээт болон замын цагдаагийн албан хаагч цуваатай холбоотойгоор хөдөлгөөний сөрөг урсгалыг хаавал зохих арга хэмжээг авахыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрлавг замын цагдаагийн тасгийн дарга Баттуулгад үүрэг болголоо. Бид нар өөрсдөө машин бариад явж явах замд ч одоо янз бүрийн самбар бомбар хараад заримдаа ч дотороор зийдэл замбар тавьчихсан байдаг шүү дээ. Осол аваар хараад осол аваарын зургнууд ч тавьдаг юм уу. Тэрийг яг нөгөө курс дээр хичээллүүлэх тал дээр нэг одоо тийм хөтөлбөр болж оруулах боломж байдаг юм болов уу гэсэн нэг тийм санал байна. Тэгээ дараа нь энэ хөтөлбөрийг сурталчлахтайгаа холбогдуулаад энэ зам тээврийн осол гэмтлээс урьдчилан сэргийлэлтэй холбогдуулаад энэ нэг яг замын хөдөлгөөнд оролцож байгаа нийтийн тээврийг эрхэлж байгаа энэ такси эрхэлж байгаа хүмүүс энэ одоо энэ аймгийн захиргааны жолооч нар гэдэг юм эрдэнэ төлөвлөрийн жолооч нар одоо энэ албан газруудын жолооч нар хөдөлгөөнд оролцож байгаа хүмүүст нэг яг цуглуулад бодиттой сургалт соён гэгэрүүлэх ажил хийчих хүмүүст төр ийм сургалт юунуудыг зохион байгуулах их зүйтэй болов гэж боддог юм аа. Цуваа хамгаалдаг журамтаа тэргүүрээ явна. Сөрөг урсгалыг зогсоохгүй. Тэгж ярьсан биз? Тэгж үүрэг өгсөн биз та нарт? Яагаад тэрийг зогсоогоод байгаа вэ? Өнөөдөр ганцхан аж ахуй нэгжтэй биш шүү. Энийг яагаад хэрэгжүүлэхгүй байгаа? Энийг торгож байгаа тэр цагдааг бол харин ярих хэрэгтэй. Тэргүүлэгчдийн дунд санал асуулт хариулт явсны эцэст Орхон аймагт замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх хөтөлбөр байх зайлшгүй шаардлагатай гэж үзэж баталсан юм а. Тэр орой заавал явуул гэд би өөрөө 7 хүртэл сууж байгаад өнөөдөр явуулчихаа. Эрдэнэ цэцэг дарга Орхон аймаг ногоон тогтвортой хөгжлийн хэдийн зорилт 2025 бодлогын баримт бичгээ боловсруулж батлуулсан юм а. За анх 2017 онд аймгийн засаг даргын захирамжаар ажлын хэсэг байгуулагдаж судалгаа шинжилгээг эхлүүлсэн бөгөөд бодлогын баримт бичиг дэлхийн ногоон хөгжил байгаль экологид ээлтэй чиг хандлагад чиглэж байгаа юм а. Дунд хугацааны бодлогын баримт бичигт тусгагдсан алсын харааг ногоон хөгжлийн тодорхойлолт болох байгалийн нөөц баялагийг зөв зохистой байгаль дээлтэй технологи хэрэглэн эдийн засгийг хөгжүүлэх замаар ажилгүйдэл ядуурлыг бууруулах гэсэн санааг тодотгож өгчээ. Өөрөөр хэлбэл байгаль экологи нийгмийн хөгжилд ээлтэй байдлаар хотоо хөгжүүлэх нь эдийн засгийн өсөлтийг бий болгох юм. Ажлын хэсгийн зүгээс Орхон аймгийн дунд хугацааны баримт бичгийг хэрэгжүүлэхдээ эрүүл оюунлаг иргэнтэй цэвэр аюулгүй орчинтой байгаль дээлтэй үйлдвэрлэл хэрэглээг дэмжсэн тогтвортой засаглалтай ногоон хот болно гэж тодорхойлсон байна. Томоохон бодлогын дунд хугацааны бодлогын бичиг баримт энийгээ бас биелүүлэх тал дээр аймаг жил болгоныхаа төлөвлөлтөн дээр тэгээд дээр нь аймгийн стратегийн хамгаалалт газар мэдээж энийг голлоод хариуцаад хийгээд явна. Тэрэн дотор өрөнгө гол төвчлөлийн бодлого төлөвлөлтийн хэлцээс мөн одоо бусад хэлтсүүд эн чинь хамрахгүй үрээ гэж байхгүй учраас бүгд л энэтэй холбоотой асуудлуудыг хөөцөлдөд явна. Зүгээр одоо хамгийн ихний хүлээгдэж байгаа юм юу гэхээр энэ хөтөлбөр батлагдсан дараа бид нар нөгөө гэр орол руугаа инженерийн шугамжилжээгээ тэлэх асуудал дээр төсөл хөтөлбөрөө хөөцөлдөд нэгдсэн үндэсний байгууллага, Дэлхийн банк, бусад одоо байгууллагуудтай ингээд хөөцөлдөд явах энэ одоо үзүүлж харуулах юм засгийн газар хэвлэх газар ч гэсэн энийгээ танах одоо хөтөлбөрөө батлаад ирүүлнэ. Бид нар одоо байгаль орчин аюулж үйлчлэл яам хөтөлбөр батлагдж ирсэн аймагуудад эхлээд одоо энэ янз бүрийн орнуудын юм тавиад байна гэдэг байдлаар ингээд хэрэгжээд явах ийм гарцуудыг хараад байгаамаа гэж. Зорилгоо хэрэгжүүлэхийн тулд нийгмийн тогтвортой хөгжил, эдийн засгийн тогтвортой хөгжил, байгаль орчны тогтвортой хөгжил, засаглалын тогтвортой хөгжил тэргүүлэх чиглэлүүдэд 16 зорилтыг дэвшүүлж байна. Тухайлбал нийт хүн амыг тэжээллэг аюулгүй хүнс баталгаат унтны ус, хямд найдвартай орчин үеийн эрчим хүч, ариун цэврийн байгууламжаар хангах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сайжруулах, иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх замаар өвчлөлт нас баргалтыг бууруулах, дундаж наслалтыг нэмэгдүүлэх, хүмүүрд чанартай боловсролыг тэгш хүргэх, насан турш боловсрох боломжийг бүрдүүлж, бүтээмжтэй, зохистой, хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж, байнгын тасралтгүй орлоготой боловсролтой эрүүл оюунлаг эрдэнэт иргэнийг төлөвшүүлнэ гэж үзэж байгаамаа. Уг нийгмийн тогтвортой хөгжлийг хангах зорилгын хүрээнд 20 зорилт дэвшүүлж 57 шалгуур үзүүлэлтээр үр дүнг тодорхойлох юм байна. Яг л эрдэнэтийн л амин чухал асуудлууд. Тэгэхээр эднэрийг ямар хэмжээнд нэрэн бэлгийн та бүхэн зорилтонд тусгаараа. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвшигчдийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 18.1-2 19.1
хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуулийн 14-ийн 14-ийн 3 дахь хэсэг Монгол Улсын их хурлын 2016 оны 2 дугаар сарын 5-ны өдрийн 19 дугаар тогтоолыг тус үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын тэргүүлэгчдээс тогтоох нь. 1. Орхон аймгийн ногоон тогтвортой хөгжлийн хэтийн зорилт 2025 бодлогын баримт бичгийг хасралтаар баталсуугаа. 2. Аймгийн засаг дарга батлуулт даалгах нь. 2-1 Орхон аймгийн ногоон тогтвортой хөгжлийн хэтийн зорилт 2025 бодлогыг хэрэгжүүлэх ажлыг аймаг сумын засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөртөө уялдуулан зохион байгуулах. 2-2 Орхон аймгийн ногоон тогтвортой хөгжлийн хэтийн зорилт 2025 бодлогын хэрэгжилтийг 2 жил тутамд өгнөн аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хуралд тайлгнах гэсэн ийм заалтай байна. Орхон аймаг маань өөрийн гэсэн энэ бодлоготой уялдсан өөрийн тогтвортой хөгжлийн урт хугацааны бодлоготой болчлоо. За онцлог нь гэвэл нэгдүгээрт энэ бол манай хөгжил бол ногоон байх хэвээр. Хоёрт нь бол манай хөгжил бол зохистой хэрэглээтэйгээ уялдсан байх хэвээр. Өнөөдөр бид нар бол голцсон үйлдвэрлэл эдийн засгийг ярьдаг. Энэтэй уялдаад манай нийгэм ямар чиглэлээр явах хэвээр, байгаль орчинтойгоо яаж зохицолдох вэ гэдэг асуудлыг бол их тодорхой тусгаж өгсөн. Нөгөө талаар бол засаглал гэдэг бол маш чухал. Засаглалын асуудал бол энэ доктортой хөгжлийн бодлогот бол нэлээд байр суурийг эзэлж оруулсан байгаа. Улс биш манай аймагуд бол улсын олон улстай бол хөлөө нийлүүлж доктортой ногооноор хөгжих боломжийг харуулсан л тийм баримтж байна. Дунд хугацааны бодлогын баримт бичгийг боловсруулахдаа нэгдсэн үндэсний байгууллагаас зөвлөх үйлчилгээ авсан бөгөөд Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид хангалттай сайн гэж дүгнэн баталлаа. Дэлхийн 100 олон улсын байгууллагаас өнгөрсөн 2 жилийн хугацаанд гамшигт төсвөртэй Улаанбаатар төслийг хэрэгжүүлж, үүний үр дүнд Америкийн нэгдсэн улсын гадаад улс орнуудын гамшигт тусламж үзүүлэх газрын санхүүжилтийг авч чадсан байна. Үүний үр дүнд мөн гамшигт төсвөртэй хот төслийг хэрэгжүүлж байна. Эхний төслийн нээлтийг Орхон аймагт эхлүүлж байна. Хэрэгтэй байна. Хүлээх үр дүн юу гэж болох вэ гэсэн ийм зүйлүүдийг ярилцаж гамшигт төсвөртэй хотууд төслийн нээлтийн үйл ажиллагаа Орхон аймагт яг болж байна. Тэгэхээр энэхүү үйл ажиллагааг Дэлхийн 100 олон улсын байгууллага хот суурин газрын гамшигын эрсдлийг бууруулах, гамшигын менежментийг сайжруулах, даван туулах чадварыг бэхжүүлэхэд чиглэж гамшигт төсвөртэй Улаанбаатар төслийг бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд хэрэгжүүлж байсан. Тэгвэл үүний үр дүнд Америкийн нэгдсэн улсын гадаад улс орнуудын гамшигт тусламж үзүүлэх газрын санхүүжилтээр бол дахин хэрэгжиж байгаа юм. Дахин хэрэгжихдээ гамшигт төсвөртэй хотууд төслийг өргөжлүүлэн хэрэгжүүлж байна. Уг төсөл нь гамшигт төсвөртэй хотыг бий болгох нь хөдөлгөөнийг Монгол улсад түгээн дэлгэрүүлэх, хот суурин газрын гамшигын эрсдлийг бууруулах, даван туулах чадварыг бэхжүүлэх, орон нутгийн түвшний гамшигын менежментийг сайжруулах зорилгоор хэрэгжиж, Монгол улсын гамшигаас хамгаалах тухай хуулийн хэрэгжилт, олон улсын гамшигаас хамгаалах тухай хуулийн хэрэгжилт, олон нийтийн оролцоотой гамшигын эрсдлийг бууруулах, үндэсний хөтөлбөрт хувь нэмрээ оруулахад чигдэж байна. Энэ хүрээнд хойд бүсийн иргэдийг гамшигаас хамгаалах сургалт арга зүйн төвийг байгуулахад дэмжлэг үзүүлж, аюулгүй өрх, аврагч мазаалын хүүхдийн сургалтын өрөөг тохижуулах гэх зэрэг олон зорилтуудыг тусгаад байна. Дэлхийн 100 байгууллагын стратегийн үндсэн зорилтуудын нэг нь гамшигын менежментийг сайжруулахад хувь нэмрээ оруулах гэсэн ийм зорилт байж байдаг. Энэ хүрээнд бид нар өнгөрсөн хугацаанд Дэлхийн 100 байгууллага маань Монгол улсад байгуулагдсанаас хойш төрийн болон төрийн бус байгууллага, ялангуяа онцгой байдлын ерөнхий газар, аймаг дүүргийн газар хэлэлцүүд, дээр нь нэгдсэн үндэсний байгууллага, Монголын улаан заргалах маань нийгэмдэг энэ байгууллагуудтайгаа хамтран маш олон гамшигын менежментийг сайжруулах чиглэлийн төслүүдийг амжилттай хэрэгжүүлсээр ирсэн. Өөр аймаг орон нутаг хотод хамрагдах уу? Мөн санхүүжилттэй бас манай аймаг орон нутагт хэрэг хэмжээнд тусгахдах уу гэд мэдээж төлөвлөгөө гарсан байна. Энэхүү төсөл маань өнгөрсөн 2 жил Улаанбаатар хотын 9 дүүрэгт хэрэгжсэн мөн нийслэлийн хэмжээний 4 төрийн байгууллагаас зорилттой байгууллагаар ингээд ашиг шамын хүртээд хамтран ажилласан ийм төсөл байгаа. Өөрөөр хэлбэл нэгдүгээр үе шат нь Улаанбаатар хотод хэрэгжсэн гэсэн үг. Хоёрдугаар үе шат нь буюу бид нар Орхон аймагт энэ төслөө үргэлжлүүлэхээр санхүүжилтийг донор байгууллагаасаа буюу Америкийн нэгдсэн улсын засгийн газраас санхүүжилтийг ингээд аваад 2 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр нээлттэй хийж байна.
Орхон аймгийн онцгой байдлын газар нь хойд бүсийг хамаардаг. За тиймээс төвийн бүсэд чиглэсэн гамшигын эрсдлийг бууруулах зорилт арга хэмжээг хэрэгжүүлэхэд тохиромжтой бүс юм. За Орхон аймгийн хэмжээнд 2015-аас 2018 оны хооронд гамшиг аюулт үзэгдэл, техникийн холбогдолтой осол, галт үүмрийн нийт 685 дуудлага, аврах ажиллагааны 138, объектын галт үүмрийн дуудлага 547, ой хээрийн төмрийн дуудлагаар 26, объектын галт төмрийн дуудлага 547, ой хээрийн төмрийн дуудлагаар 26 удаа гарч ажилласнаас Орхон аймагт ой хээрийн төмөр гараагүй байна. За харин Булган аймагт 13 удаа, Сэлэнг аймагт 9 удаа, Төв аймагт 18 удаа, Хөвсгөл аймагт 1 удаагийн ой хээрийн төмөрт Орхон аймгийн онцгой байдлын газрын алба хаагчид ажилласан байдаг. За гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд төрийн болгон хувийн хвшлийн оролцоо нэмэгдэж байгаа ч иргэд сайн дурынхны оролцоо дутагдж байгаа бөгөөд за төсөл хэрэгжих энэ хугацаанд сайн дурынхны оролцоог нэмэгдүүлэх, тэдний сэтгэл зүйг бэлтгэх, эрх үүргийг наривчлан тодорхой болгох шаардлагатай юм а. Монгол улс олон улсын бас гамшигын эрсдэлд хүлээсэн үүргийн дагуу сандын тунхаглал гэдэг ингээд манай улсад хэрэгжиж явж байгаа. Энэ тунхаглалыг хэрэгжүүлэх үүднээс Улаанбаатар дархан Эрдэнэт хотыг гамшиг төсвөртэй хот болгохоор аймаг орон нутгийн удирдлагууд 2016 онд үзгэлсэн. За энэ гэрээ төслийнхээ хэмжээнд хөдөө орон нутгуудад анх удаага манай Эрдэнэт хот Орхон аймгийг гамшиг төсвөртэй хот төслийн хүрээнд хөтөлбөр дарга хэмжээг зохион байгуулахаар ингээд өнөөдөр үйл ажиллагаа эхэлж байна. За манай аймаг бол эрсдэлгүй гэсэн одоо тийм ойлголт байхгүй шүү дээ. Бүхий л юмд эрсдэл байна. Зүгээр энэ ондоо бид яасан гэхдээ зэрэг аймгийн хэмжээнд 5 гамшигын эрсдлийг одоо ингэж тооцож гаргасан. Эрчим хүч, дулаан, үер гэх мэтлэн. Тэгээ энэ дотор бол манай дээр хамгийн их нөлөө үзүүлдэг нь үер. Ингээд цаг агаар муудна, үер ус орлон тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр бид нэр анхаарч бас ажиллаж байгаа. Гамшигт төсвөртэй хотууд төсөлд Орхон аймгийн төрийн 4 байгууллага, Баян-Өндөр сумын байгалийн элдв гамшигт өртөмтгий 6 баг хамрагдах бөгөөд цаашид Монгол улсын 21 аймагт хэрэгжихээр төлөвлөгдөжээ. Эрдэнэт үйлдвэрийн анхны ээлж ашиглалтанд орсны 40 жилийн түүхт баярын өдөр өнөөдөр тохиож байна. За энэ хүрээнд Эрдэнэт үйлдвэрийн анхны геолог бүтээн байгуулалтын ажлын түүхэн гэрэл зургийн үзэсгэлэн гарч за мөн анхдагч илгээлтийн эзэд үе үеийн уурхайчид, техникчид, за өнөөгийн цэг хилтэс албадын төлөөлөгчдийн дунд за баярын хурлыг зохион байгууллаа. Монгол улсын эдийн засгийн хөгжлийн гол тулгуур болсон уул уурхайн салбарын хөгжил дэвшил Эрдэнэт үйлдвэртэй салшгүй холбоотой. Өнгөрсөн хугацаанд үйлдвэрлэлийг үе шаттайгаар өргөдгөн шинжилсэний үр дүнд өнөөдөр жилд 32 сая тонн хөдөр боловсруулах хүчин чадалтай үндэсний үйлдвэр болон хэмнэн жигд ажиллаж байна. Уурхайчид түүхтэйгоо өгсөн жилдээ буюу 2017 онд үйлдвэрлэлийн төлөвлөгөөт бүх үзүүлэлтийг 102-аас 152% биелүүлж амжилттай ажилласан. За үйлдвэрийн 40 жилийн түүхэнд хөдөрдөх зэсийн агуулга хамгийн бага буюу тэг 1,495% байхад зэсийн металл авалтыг 80 сарны 3%-д хүргэж түүхэндээ хамгийн өндөр орлого ашигтай ажиллаж байсан юм. Үүний үр дүнд улс орон нутгийн төсөвт 580 тэрбум төгрөг төвлөрүүлсэн нь Эрдэнэт үйлдвэрийн түүхэн амжилт болж чадлаа. Ийхүү ололт амжилтаа баттган ахиулж 2018 онд ч үйлдвэрлэлийн төлөвлөгөөг 100-аас 111.5%-аар биелүүлэх боломж бүрдүүлж улс орон нутгийн төсөвд наандаж 646.2 тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлэх төлөвтэй байгааг за баярын хурлаар анхдагч илгээлтийн эзэд үе үеийн уурхайчдад дуулгасан юм а. Энэ 40 жилийн түүхийг бичлэлсэн энэ Эрдэнэт үйлдвэрийг босголцсон ийм одоо сайхан хүмүүс, буянтай хүмүүс, баялаг бүтээгчид, уурхайчид маань өөрсдийнхөө бүтээсэн түүхийг сайн мэднэ. Тэгээд түүхийг мөнгөжүүлнэ, түүхийг түүх хэвээр нь хадгална гэдэг бол юунаас чухал юм аа. Эрдэнэт үйлдвэрийн түүхийг би бодож байна. Энэ бол зөвхөн эрдэнэчүүдийн түүх биш. Монгол улсын уул уурхайн салбарын элчинтэй хөгжлийг эхлүүлсэн их бүтээн байгуулалтын түүх. Монгол улсыг жигд хөгжүүлэх, бүс нутагт дэд үтсийг хөгжүүлэх энэ том бүтээн байгуулалтын түүх. Тэр утгаараа энэ өнөөдрийн баярын өдөр бол миний бодож байгаагаар
зөвхөн эрдэнэчүүдийн биш. Монгол түмний баярын өдрөө гэж ингэж ойлгож байна. Түүхийн айн арга хэмжээний хүрээнд Монголын зэс корпорацаас эрдэнэт үйлдвэртэй хамтран олон бүтээлч үйл ажиллагаа арга хэмжээг зохион байгуулсны нэг нь эрдэнэт үйлдвэрийн түүхийг өөрийн гараар бүтээлсэн 40 гаруй эрхмийг оролцуулан чөлөө дуран бүтээлийн NBHD телевизтэй хамтран дуурсагдах алдрын эзэд нэвтрүүлгийг санаачлан бэлтгэж цомог болгосон явдал юм а. За энэхүү цомгийг түүхд энэ өдөр уурхаачдад гардуулан өглөө. Бодлын маш одоо урт юм шиг мөртлөө маш богино хугацаа. Өнөөдөр бас үйлдвэр маань Монголын одоо 100% хөрөнгө оруулалттай монголчуудын гарт ирсэн одоо 2 жилийн бол ой боллоос энэ жил бас тохиож байна. Тэгэхээр бас юм онцлогтой бол жил болж өнгөрч байгаа. Тэгэхээр нийт эрдэмтдчүүдтэй бас энэ сайхан өдрийн баярын мэндэ бас хүргэе гэж бодож байна. Бид бүхний зүгээс хэм бол түүхэн дурсагдцах энэ 40 жилийн хугацаанд үйлдвэрийн үйл ажиллагаанд өөрийн хувь нэмрээ бол оруулсан хүмүүсийг алдаршуулах, за номин телевизийнхаа санаачлагыг бол дэмжиж эрдэнтийн дуурсагдах алдартнууд гэсэн энэ төслийг бол хамтарч хэрэгжүүлж дууссан байгаа. Сайхан нэвтрүүлгүүд маань та бүхэн бас мэдж байгаа бах. Эрдэнтчүүд маань энэ жилжингээ бол энэ 40 хүний алдартнуудын маань нэвтрүүлэг үзлээ шүү дээ. Тэгэхээр энэ нэвтрүүлэгт маань анхны одоо эрдэнтийн анхдагчийн нэг болох Сандууж Угаан маань орсон. Эрдэнэт үйлдвэрийн маань анхны хөдөлмөрийн баатар Жаргал сайхан, за мөн отхон хөдөлмөрийн баатар Батбаяргой гэх мэтчлэн бол 40 алдартнууд орсон. Үүгээс зогсохгүй бас эрдэнтийн игэл ажилчид хэдийгээр одоо гавьяа шагнал аваагүй ч гэсэндээ ард түмнийхээ дунд эрдэнтчүүдтэй эрдэнэт үйлдвэрийн хамт олонныхоо дунд хөдөлмөрөөр мөн бас алдар цуугаараа бол тэргүүлж явдаг энэ хөдөлмөрч хүмүүс маань орсон ийм сайхан нэвтрүүлэг болж өнгөрсөн. Ер нь өөрийнхөө нэвтрүүлэг үзэх хийгүй юм билээ шүү. Гэхдээ бас сайхан сэтгэл төрсөн. Ер нь дурсамжтай сайхан нэвтрүүлэг болсон. Дөрөв дарсан, 40 дарсан эргэж одоо ийд одоо сайхан хөвдлийнхөө энэ шатанд энэ 40 жилийн одоо тэмдэглээ төрсөн өдрөөр нь энэ сайхан бэлгээ та бүдгийн хөргүүдийг авахд үнэхээр одоо баяртай байна тийм. Үнэхээр амьдралыг бол тий уран бүтээлч өндөр төвшөнд одоо та сэтгүүлч хийсэн болохоор ер нь хэлээгүй юм их ч гэсэн одоо нэвт хараад тандаа таамагдаад одоо хэлээд ингээ оруулсан болохоор үнэхээр баярлж байна та бүдээ. Эрдэнэтэд ирсэн цаг саяхан мэт санагдавч би өөрийгөө азтаа тоосч байна. Өөрөөр хэлбэл Монгол бол олон хүн байгаа. Эрдэнэтэд 100 мянган хүн байгаа. Эхэлж ирсэн бүр цөөхөн байгаа. Тэгэхээр би бол эхэлж ирсэн энэ одоо түүхий бичлэгчийн хувьтай төрсөнд баярлж байна. Өөрийнхөө харлаа маш гоё байлаа. Өөр хүүхдүүд маань амьтаа ахт ус найз нэг таньдаг хүмүүсүүд бүгд баяр хүргэж маш их сайхан байлаа. Мөн одоо бусад энэ нөхдүүдийнхаа энэ 40 эрхэм нөхдийн бас хөргүүдийг бас үзлээ. Их сайхан болжээ. Тэгээд үнэхээр баяртай байна. Ер нь бол яг үйлдвэрийнхаа хотынхоо төлөө зүтгэж явлаа. Тэгтээ ягаад ч юм энэ бол сюрприз байлаа. Үнэхээр баярлсан. Энэ одоо бидний түүх гэр орны ажлын түүх хүүхийг ингээд мөнхлөөд үлдээсэн явдал бас баярлж байгаа. Энэ бол баяр дээр давхар баярлалаа, баярлалаа. Нэвтрүүлэг маш сайхан таалагдсан. Тэгээд Эрдэнэт үйлдвэрт 1986 онд аялалд ороод 32 дахь жилд аялж байна. Тэгээд энэ хугацааны ажил амжилтыг бүгдийг шингээж багтааж энэ дуурсгал дрездэг сайхан нэвтрүүлэг хийсэн номын телевизийн хамт олондоо маш баярлалаа. Цаашдаа эх он жилүүдэд эрдэнэт үйлдвэрийн бүтээлч хамт олон уурхаачид үйлдвэрийг хөгжүүлэх 15 жилийн үндсэн чиглэлийн хүрээнд төлөвлөсөн томоохон төслүүдэд шуурхай хэрэгжүүлж өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэн улс орныхоо нийгмийн эдийн засагт бодиттой хувь нэмэр оруулан ажиллагаа баярын хурлын үеэр мэдэгдэж байсан юм а. За мөн олон ажиллах эрдэнэт үйлдвэрийн түүхт 40 жилийн айн хүрээнд за төр нийгмийн нэрт зүтгэлтэн Юмжаагийн цэдэн балагсны хөшөөг за генерекцийн өмнө сүндэрлүүлсэн юм а. Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захиргааны 2 дугаар байрны урд Юмжаагийн цэдэн балагсны хөшөөг сүндэрлүүлэн нээлтийн арга хэмжээг зохион байгууллаа. Ёслолын үйл ажиллагаанд тус үйлдвэрийн удирдлагууд, үйлдвэрийн анхдагчид Юмжаагийн цэдэн балагсны төрсөн дүүж авсан болон түүний төрөл төрөсөд хүндэт зочид оролцсон юм.
Энэхүү хөшөөг Цэдэнбал Актем, Увс нутгийн зөвлөл санаачлан Эрдэнэт үйлдвэрийн хамт олонны дэмжлэгтэйгээр энэхүү мөнгөчүүллээ. Дашрамт дуртахад Монгол Улсын засгийн газрын 2016 оны 9-р сарын 21-ний 94-р тогтоолоор Эрдэнэт үйлдвэрийг Монгол Улсын төр нийгмийн нэрт зүтгэлтэн Юмжаагийн Цэдэнбалын нэрэмжит болгосон юм. 20-р зууны манлай бүтээн байгуулалт уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр, Эрдэнэт хотыг цогцоор нь барьж байгуулах түүхэн шийдвэрийг гаргахад Гарамгаа гавья байгуулсан эрхэм хүнээ уурхаачин хамт олон энэхүү энэ өдөр дурсан хүндэтгэж байна. Гэтэ 1960-ад оны сүүл 70-ад оны ихэнх үед тухайн үеийн бүгд найрамдах Монгол ард улс, Зүүн бод улс, Чехословак улсын нам төрийн тэргүүн нарын харилцсан ойлголтын үр дүнд энэ үйлдвэр энэ хотын шав тавигдсныг таахан билетэн сайн мэдж байгаа. Түүнээс хойш 40 жилийн хугацаанд энэ үйлдвэр энэ хот Монгол улсын нийгэм эдийн засгийн салбарт зөнгөлөх байсгалыг эзэлж ирсэн эзэлсэлч байгаа. Энэ шийдвэрийг гаргахад тухайн үеийн ардын хурлын тэргүүлэгчдийн дарга, сайдны зөвлөлийн дарга, Монгол ардын хувьсгалт намын ерөнхий нэрмэгчийн даргаар ажиллаж байсан маршал Юмжаагийн Цэдэнбал онцгойдоо анхаарч байсан нь энэхүү бүтээн байгуулалтын үйл явцтай 4 удаа ирж танилцж байснараа илэрхийлэгддэг юм аа. Сайхан хотод амьдарч байгаа төр нийгмийн зүтгэлтэн эдний хүнтэй хүн Цэдэнбал агсны түүхэн гавьяатай түүхэн шийдвэртэй шууд холбоотой юм аа. Эгээр ер нь гавьяатай зүтгэлтэй сайн үйлс болон бүгд цагийн аясаар улам ач холбогдол нэмэгддэг. Гавьяатай хүн бол улам түүхийн аясаар он цагийн уртад тодордог гэж манай өвгдээр ярьдаг. Яг л энэ утгаараа Цэдэнбал агсны энэ үйл хэрэг улам одоо тод томрон болж Монгол улсыг өнөөдрийн энэ хөгжлийн төвшөнд хүргэсэн Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотыг барьж байгуулах шийдвэр гаргасан энэ хүний түүхэн гавьяа. Эмэн одоо маш их баярлж байна миний. Ахын юу юм хийж байгаа энэ хөшөөнийхэн янд эмэгийн үрж энийг оруулж байгаа эмэн маш их баяртай байна. Ibuk Erdenchutta энэ хүмүүс Эрдэнэт үйлдвэрийн удирдлага энэ хүмүүсд эрүүл сайхныг хүсэж эмийн одоо баярлж байгаа илэрхийлж яамаа нэг. Мөн орон нутгийнхаа төдийгүй улс эх орныхоо эдийн засаг хөгжил цэцэглэлтэд жинтэй хувь нэмэр оруулсаар ирсэн Эрдэнэт үйлдвэр нь зис молибдены хөдрийн олборлолт, баяжуулалтаар Аз твдээ томоохонд тооцогддог үйлдвэр юм. Тэртээ 1978 онд Монгол, Орос хоёр орны засгийн газар хоорондын гэрээний дагуу Эрдэнэтийн овооны орд газрыг түшиглэн байгуулагдсан тус үйлдвэр өдгөө түүхт 40 жилийнхээ айн хүрээнд олон талд арга хэмжээг зохион байгуулж байгаа юм. За жолооч бэлтгэх дамжааны сонсогчид 14 хоногийн хугацаанд шалгалт өгч жолоодох эрхтэй болох боломжтой болжээ. За Улаанбаатар хотод хэрэгжиж эхэлсэн бөгөөд шалгалтыг захимаар авдаг юм а. За харин Орхон аймгийн тухайд компьютер техник бүхий шаардлагатай онлайн сургалтын төв байх шаардлагатай гэдгийг өнөөдөр Орхон аймгийн замын цагдаагийн тасгаас орон нутгийн удирдлагуудад мэдгдсэн юм а. За тэгвэл эх оны эхэнд онлайн сургалтын төв байгуулах шийдвэрийг Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид гаргалаа. Жолооч бэлтгэх дамжааны сонсогчид өмнөх жилүүдэд 2 сарын хугацаанд замын хөдөлгөөний аюулгүй байдлын дүрм журамтай танилцсан, суралцаж, жолоодох эрхийн шалгалт өгдөг байсан. За тэгвэл саяхнаас 14 хоногийн хугацаанд шаардлагатай сургалтанд хамрагдан цахимаар шалгалт өгч, жолоодох эрхийн үнэмлэх авах эрхтэй болсон байна. Мөн эрхээ хасуулсан жолооч эрх сэргээх шалгалтыг цахимаар өгдөг. За гэвч өнөөдөр Орхон аймгийн замын цагдаагийн тасагт жолооч нар нэг компьютерт урт дараалал үүсгэн ойчрлож шалгалтаа өгч байна. Цаашид шинээр төгсөж буй жолооч эрх жолооч нарын шалгалт авах орчин нөхцөлд эхний ээлжинд 10-аас 15 компьютер кабинет шаардлагатай байгааг Орхон аймгийн замын цагдаагийн тасгаас Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагын тэргүүлэгчдэд танилцуулсан юм а. Жолооч бэлтгэх хугацаа маань 14 хоногийн хугацаатай болсон. 14 хоноод хүн тэр дүрмээ мэдээд жолоодох хийж чадчих юм бол жолооч болохоор ингээ хугацаа нь ийм болчиход байгаа.
2 сар байсан маань. Тэгэхээр одоо бид нар чанартай жолооч бэлтгэх, чанартай жолооч гарахын тулд яах вэ гэхээр энэ шалгалт авдаг асуудлыг хүний оролцоогүйгээр авдаг болох юм дайлшгүй шаардлага байна. Ингэх юм бол энэ тэр хүн цахимаар шалгалтаа өгөөд тэнцэх юм бол жолоодохыг аваад ингээд явна 14 оны дотор 14-ний дараа. Тэнцэхгүй байх юм бол тэгээд нэг шалгалт өгөөд 7 он 21 он ингээд тэнцэхгүй байх юм бол хэдэн ч удаа шалгалт өгөөд ингэж болохоор. Эмэгтэй хүний оролцоогүйгээр цахимаар шалгалт өгнө. За хэрвээ шалгалтанд дундуулд цаашид хэдэн ч удаа шалгалт өгөх боломжтой гинэ. За энэ нь Улаанбаатарт хэрэгжиж эхэлсэн. Тиймээс замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх хөтөлбөртэй уялдуулан эх оны эхэнд шийдвэрлэх шаардлагатай гэж албатынхан үзэж байна. Зөвөө бид нар чанаржуулах хэрэгтэй. Тэгэхээр онлайн сургалтын төв байгуулныг оруулчих 19 онд ганц зэрэг дарга. Тэгээд энэ асуудлаа шууд яар. Энийг шийдэх ёстой. Бид нэр энэ дээр хүрэн гарахгүй болохгүй. 14 хоног жолооч яаж бэлдэх? Тийм биз дээ. Гэхдээ би одоо 93 оноос хойш яг жолооч албан ёсны. Би өөрийгөө машин барьж сурцсан гэж боддгоо. За хамгийн гол нь чанартай жолооч бэлтгэх шаардлагатай. За шаардлагатай нөхцлөөр орон нутаг хангана. За гэхдээ замын цагдаагийн тасгаас холбогдох дээд албан тушаалтнуудаа за чанартай жолооч бэлтгэхийн тулд за гэхдээ замын цагдаагийн тасгаас холбогдох албан байгуулах за албан тушаалтнуудад чанартай жолооч бэлтгэхийн тулд хэрхэх талаар санал хүргүүлэх хэрэгтэй гэсэн байр суурийг орон нутгаас илэрхийлж байна. Орхон аймагт халдвар төвчний гаралт өмнөх оны мөн үетэй харьцуулахад 28% өсжээ. Сэтгүүлч дүүрэн жаргалын бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулна. Манай аймагт халдвар төвчний гаралт өмнөх оны мөн үетэй харьцуулахад өссөн үзүүлэлттэй гарчээ. Энэ нь эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэг онцлогоонд хамрагдалт нэмэгдэж байгаатай холбоотой гэж албаны хүмүүс үзэж байгаа юм. Тодорхойлбол эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдаж буй иргэдийн тоо 6%, халдвар төвчний гаралт 28% нэмэгдсэн байна. Ингээд аймгийн эдийн засгийн нийгмийн салбарт бол нэг цөөхөн хідэн үзүүлэлтээр бол сөрөг дүн бол гарсан. Ингээд бол 1000 хүнд ноогдох насваралт бол 0.3 промиллоор бол нэмэгдсэн. 1000 амьд төрөлтөд ноогдох нэлгэсэн эндэгдэл 2.6 промиллоор бол өссөн. 10,000 хүнд ноогдох халдвар төвчний гаралт бол 18.1 продецимиллээр бол нэмэгдсэн. Ахуй үйлчилгээний орлого бол 14% бол буурсан ийм дүн бол гарсан. За ингээд бол үүнээс ингээд онцолж хэлэхэд бол халдвар төвчний гаралт хэдийгээр нэмэгдсэн ч энэ нь бол нөгөө урьдчилан сэргийлэх үзлэгийн хувь хэмжээ бол нэмэгдэж эрт илрүүлж байгаатай бас нийтлийн холбоотой. Нөгөө талаар бол эмнэлэгт бол орон нутгаас бол нэлээдгүй хөрөнгө оруулалтыг бол хийж тоногт хөрөмжийг шинжилсэндээ холбоотойгоор бол энэ бас өвчнийг эрт үед нь онцлох явдал бол бас ихссэн учраас халдвар төвчний гаралт бол нэмэгдсэн харагдаж байгаамаа. Мөн манай аймгийн эрүүл мэндийн байгууллагууд давхарцсан тоогоор 548,100 хүнд үзлэг хийснээс 39%-ийг нь урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулсан байна. Ингэснээр өмнөх оны мөн үеэс нийт үзлэг 0.3%-аар урьдчилан сэргийлэх үзлэг 6%-аар нэмэгджээ. Сэргийлэх тарилгад нийт хамрагдах ёстой хүний 96.8% нь буюу 16,100 хүн хамрагдсан бол энэхүү хамрагдалт өмнөх оны мөн үеэс 1.2 пунктээр бага байгаа ажээ. Эрүүл мэндийн газрын мэдээгээр аймгийн хэмжээнд халдвар төвчнөр өвчлсөн 838 тохиолдол гарсан нь өмнөх оны мөн үеэс 27.7%-аар буюу 18.1 продецимиллээр нэмэгдсэн байна. Өмнөх оны мөн үеэс 10,000 хүнд ноогдох хамуу 0.1, бүрцлээд 0.1, гахаан хавдар 0.1, мөөгөнцөр 0.3, халдвар чар 0.6, сүрье 0.6, хачигт энцефалит 0.8, цаг хүйтэн 2.4 продецимиллээр буурч бусад өвчний гаралт 0.3-аас 10 продецимиллээр нэмэгдснээс цусан суулга 10 продецимиллээр нэмэгджээ. За мөн өмнөх оны мөн үед гарч байсан хачигт борцлиоз улаан эсрэгнээр өвчлсөн тохиолдол гараагүй боловч өмнөх оны мөн үед гарч байгаагүй няран бактери дүүжлийн 2 тохиолдол гарчээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээгээр үргэлжлэн урьж байна. За чанар пүүдэс бөөний төв за эрдэнэчүүдтэй хамгийн чанартай, баталгаатай, амттай бүтээгдэхүүнийг хамгийн хямд үнээр борлуулж байна. Ингээд бизнес мэдээг хүлээн авч үзнэ.
Үзэгчдээ бүхэнд өгөөрдөн бяцхан үрсэнхий шинэ жилийн бэлгийг бэлтгэд тань зориулан нэгэн хэрэгтэй мэдээллийг дуулгая. Хамгийн гоё амттай, чанартай, өнгө үзэмж сайтай шинэ бараа бүтээгдэхүүн худалдаалдаг Чанар Foods хүнсний бөөний төвийг танилцуулж байна. Тус дэлгүүр нь үйлчлүүлэгчидтэй чанартай, найдвартай, амттай бүтээгдэхүүнүүдийг хамгийн хямд үнээр хүргэж байгаа юм. Мөн нөөтийн баримт олгож байгааг дуулгахад таатай байна. Чанар Foods-ийн хамт олон хэрэглэгчидтэй ойр байх үүднээс 9 Эрдэнэ худалдааны төвийн 2 дугаар павильон, Цаг-21-ийн 108 дугаар павильон гэсэн 2 салбараар үйлчилж байгаа юм. Мөн Турк, Казахстан, Оросын холбооны улсын 400 гаруй нэр төрлийн амт чанар сайтай амттныг сэтгэлд таатай онцгой үнээр буюу ширхэг бараагч бөөний үнээр худалдаалж байна. Хэрэглэгчдэд хэдийн танил болсон бүтээгдэхүүнүүдээс дурдвал Казахстан улсын Рахат үндэсний үйлдвэрийн болоод Туркийн Шорой брэндүүдийн чихрүүд Халк, Яшкино, Ням-Нямка, Исладинош зэрэг амтлаг жигнэмгүүдийг хаач байхгүй хямд үнээр худалдаалж байна. Хаягийг дахин дуулгая. 9 Эрдэнэ худалдааны төвд Капитрон банкны баруун талд байрлах 2 дугаар павильон, Цаг-21-ийн 108 дугаар павильон. Харилцах утасны дугаар 99 35 31 64, 9501 13 53, 99 35 26 14. Чанартай хүнсийг Чанар Foods-ээс. Баян цаалаа компани 2009 онд байгуулагдсан цагаас хойш өнөөг хүртэл бичил санхүүгийн үйлчилгээг нийгмийн бүхий салбарт хамрах хүмүүст хүргэсээр ирлээ. Бид Монгол Улсын үндсэн хууль, иргэний хууль, эрүүгийн хуулийн болон бусад хууль тогтоомжид нийцүүлэн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалсан гэрээ контрактыг ханган ажиллаж байгаа юм. Үн тэтгэлийн үнэлгээг одоо мөрдөгдөж буй зах зээлийн хашнаас хавьгүй өндрөөр үнэлж өгдөг бөгөөд зээлийн хүүг хамгийн уян хатан нөхцлөөр буюу хэрэгэлсэн хугацаагаар нь бодож тооцдог. Мөн үйлчлүүлсэн өдрөөс хойш 90-100 хоногийн хугацаанд зээлдэгчийн лац бүхий үн тэтгэлийг хадгаж өгдөг бөгөөд 100 хоноод ирсэн ч ямар ч алдан бодохгүй. Бичил санхүүгийн үйлчилгээнд зээл хүсэх, зээл олгох ажиллагаанаас гадна үйлчлүүлэгчийн нууцыг хуульд заасны дагуу хамгаалах, барьцааны эд зүйлсийг тусгай зориултын өрөө тасалгаанд, зориултын СЭП савнд өндөр харуулт хамгаалтан доор хадгалдаг юм. Баян цоолаа компани хэрэглэгч үйлчлүүлэгч рүүгээ чиглэл төрөл бүрийн суглаад олон урамшуулалт үйлчилгээнүүдийг байнга идэвхтэйгээр зохион байгуулдаг бөгөөд 2009-оос 2018 оны хооронд 33 саятан тодруулсан байна. Үүнээс 15 үйлчлүүлэгчээ гадаадад, 20 үйлчлүүлэгчээ Монголын үзэсгэлэнт газруудаар аялуулсан. 220 өндөр настанд цагаан сарын 5-гийн иж бүрдэл, 5 азтай өндөр настанд ууцны хонь бэлгэлсэн байна. Мөн жил бүрийн 6 сарын 1-нд их хүрсийн баярт зориулан ээжтэй бие хартай эсэ бичлэгийн уралдаанд зарлаж эхний 5 байр эзэлсэн хүүхдүүдийг өргөмжлөл мөнгөн шагнал уралдаанд оролцсон бүх хүүхдийг компани зүгээс шагнаж урамшуулдаг юм. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд үйл ажиллагаа явуулж буй урах хажим багийн бүтэн өнчин хөгжлийн бэрхшээлтэй аутизмтай хүүхдүүдтэй хүүхдийн баярын болон шинэ жилээр бэлэг гартуулдаг уламжлалтай. Баян цоолаа саятн ламбард нь үйлчилгээний төвийн 1 давхурт болон баян худалдааны төвийн 1 давхурт байрлаж байна. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлын шударгаар шуурхай өргөнөөр атагаар оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрлээ. Мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчдээ. Ерөнхий иргэд итгэгч бид банк ус санхүүгийн байгууллага